баярлаа амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлаа хад чаргал бэлгэлсэнд баярлаа баяр чаргал бүх нийгмийн хуваалцсан баярлаа байна та нар та оо байна сайн байна уу одгэрлэгчтэй ярья Ben sen bana o adgırlık işte yarıya. Zaha odurum dek urgey. Zaha khan adı cönü ta. Zaha zaha. Zaha bir de nüstel olan batır otoz. Otustam tüçülge online radyoğu solbukçısın bağıma. Ta yarık olum çıtı yano? Otustam tüçülge online radyoğu stenta olbukçısın bayan. Ta yarık olum çıtı yano? За манай радиогоор дамжуулаад танд нэг өнөөс мэдчилгээ илгээсэн байна. Тано та уцаа жоохон чангалаад үзэхөө. Уцсныхаа дууг та чангалаад үзээрэй. За манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртдуу Совд Эрдэнэ гэдэг хүнээс танд зориулсан мэдчилгээ илгээсэн байнамаа. За тэгээд хайртай дуугаас нь илгээсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. Юуны өмнө ихчтэй энэхүү сайхан өдөр мэндийг хүргэе. Миний ихч өдрийг сайхан өнгөрүүлж байна уу? Сайхан наадаж байна уу та минь? Оройцсон ч гэсэн ихчтэй алтан гац одонгоор ингрэм илалгуулсан дан халуун баярыг хүргэж байна. Алтан гац авсан өдөр нь холбогдож баяр хүргэж чадаагүй дэ дүүгээ уучлаарай. Аа минь байсан бол мөн ч их баярлах байсан да. Хажууд минь сэтгэлд минь хаанч хизээдэж ямар ч цаг үл түшиг болдог хайрыг бүтэн болгож дүүдэ бэлгэлсэн халуун сэтгэлтэй ухаан зоя ихч минь ямар ч цаг үл дүүгээ гэдэг сайх ихчтэй дүүн үргэлж баярлаж явдаг шүү. Ихчээрээ би үргэлж багархаж явдаг. Таньда хязгааргүй хайртай юм шүү миний ихч. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан надаарэ гэд дуучин инх цулын доолсон гэрэлтэж амьдраарэ гэд сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёлаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий салгаарай. Өрчлөн харж байгаада баярлаж яваарай. Одотын тоогоор инээж амьдраарай. Бусдад хайр түгээхийн эрхэм жаргалыг Өмн та дэлгэрүүлж дуутай амьдраарай. Дэлгэр амьдраар
амьдраарэ. Нар тутах орвод та минь гэрэл болж, нас тутах орвод чаргал болж, үзэмж тутах орвод чимэг болж, үргэл зэтгэлээс инээж аваарэ. Сайхан ихштэй дууны хязгааргүй хайртай юм шүм. Домин хөх тэнгэрэ, совлон цагаан үйл сар гойж, зүлэг ногоон талаа, эрийн гурван наадмар шимж, сайхан надаарэ, ихчтэй хайртай шүү гэдэ. Хайрцдуу сувд эрднээс хамгаас хайртай гэж, од гэрэлтэй илгэс өмтчлгээг дөнгө цахиргэлээ. Эргэд од гэрэлтэйг олбогдё байна уу? Оуцж учрсан хүн бүхэн байна уу? Байна. Аа. За, хайртай дүү ихэн илгээс өмтчлгээ таалагдсан болвоо танд. Баярлалаа. Баярлалаа. Таних амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайн сайхан мөхнийг үсэй. Таны минь амьдрал аз жаргалаар дүүрэн, ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, сайхан надаарай та. За, баярлалаа. Маш их баярлалаа, баяртай. Баярлалаа, инээд билгэлсэн хүм бүхэнд. Баярлалаа, итгэл хайрлсан хэм бүхэнд.